хурлын дараг эрхэм гүшүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 1-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн патентийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэлэлцэх асуудлыг Улсын их хурл 2021 оны 1-р сарын 15-ны өдөр нэгдсэн уралдаанаараа хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын хорооны 2021 оны 2-р сарын 2-ны өдрийн 3-р тогтоолоор дээрх хуулийн төслүүдийг Улсын их хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хэрэгжүүлэх, бэлтгэл хангах, санал дүгнэлтийн төсөл боловсруулах ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсгийг алхчаар Улсын хурлын гишүүн мөнхцөг, бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Пүрэв Дорж, Сандаг Очоор, Цогтбаатар, Инх хамгаалалтын нар болон холбогдох бусад албан тушаалтнууд орж ажилласан. Байнгын хороо 2021 оны 4-р сарын 20-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явууллаа. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн зүйл заасны дагуу байнгын хороо хуулийн төслийг зүйл бүрээр хэлэлцсэн болно. Улсын хурлаас 2020 оны 1-р сарын 23-ны өдөр батлсан оюуны өмчийн тухай хуулийн үзэл баримтлал зохицуулалтад нийцүүлэн хуулийн төсөлд зохих өөрчлөлтийг тусгах, патент болон ашигтай загварын ялгааг тодорхой болгох, хууль заасан хөнгөлтийн хугацаа дууснаас хойш патент ашиглах эрхгүй этгээд патентийг ашигласан бол патент эзэмшигчийн эрхийг зөрчсөн тооцох, патентийн хураамжийг төлөөгүй бол патент эзэмшигчийн патентийн эрхээсээ татгалзан тооцож патентийг хүчингү болох бөгөөд энэ тухай албан ёсны тогтмол хэвлэлд нийтлэх зэрэг зарчмын зөрүүтэй 8 найруулгын шинжтэй 2 саналыг ажлын хэсгээс гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулахад үед Улсын хурлын гишүүн ажлын хэсгийн ахлагч мөнхцөг хуулийн төслийн 57-р зүйлийг хасаж хуулийг ердийн журмаар дагаж мөрдөх зарчмын зөрүүтэй санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Байнгын хорооны зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүслэн хэлэлцсэн бөгөөд олонхын санал авсан зарчмын зөрүүтэй саналын томьёол болон хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ патентийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн патентийн тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гайлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай, оюуны өмчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхэнд хүсье. Баярлаа. Ажлын хэсгийн гишүүд, за мөн ажлын хэсгийн гишүүд захмаар өмнөх хоёр асуудалтай оролцсон гишүүд хэвээрээ байгаа, оролцож байгаа. Байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдвол асуулт асуух улсын хурлын гишүүн хувь нэр авъя. За,